хүнтэйгээ одоо 20 настай суугаад 9 хүүхэдтэй. Тэгээд аавын түүх бас их сонио штэ. Аав их багасаа л тийм их ажилзаг байсан байх шүү. Тэгээд манай өвөөгийнх чинь 4 хүүхэдтэй. Тэгээд аавын ах дүү нарыг болохоор бүгдийг одоо ном сурах гэдэг ингээд явуулсан баг. Тэгээд аавыг мал хариулгана. Мал техникүүдтэй ер нь ажилдаа гэдэг. Аавыг авчулсан гэж байгаа. Тэгээд аавыг аваад үлдсэн нөгөө цэрэг татлага болоод аав цэрэгт явсан. Тэгээд аав цэрэгт яваад ерөөсөө ном сураал. Тэгэл тэндээсээ одоо ингээд сургууль соёл сураал. Тэгэл одоо аав өвөөгөөс өөрийнхөө ааваас 4 аргын тоо бичиг үсэг угарч монгол бичиг заалгасан гэрийн боловсралтай хүн байсан учраас цэрэгт байхдаа бичиг үсэг заадаг байсан цэргүүдэд. Өөрөөр хэлбэл багш байсан гэсэн үг. Тэгээ 5 жилээ багшийн ажил хийж цэргүүдэд ном эрдэм зааж цэргийн алба хаасан гэж аав маань хэлдэг. Жалуусрын оюутан тэр үеийн оюутнуудын тавих шаардлагач их ном човор номон сандал одоо хэмтэлэн уншинда тэгэл тэр үетэйгээ бүгд хурл их хурлын шийдвэрүүдийг хүртэл уншаа заавал товчл хийдэг нь уншин номын чинь товчл хийдэг нь тийм шаардлага хатуу дулуун аргачаа бол 6 дугаар эртэл гэж одоо монголчуудын урдаа барьдаг оюутлын эртэл байсан да захиалга энэ тэнд хийлэгдэг. Тэнд нормын ажилчин тэр нормын ажилчин чинь одоо норм төлөвлөгөө биелүүлээгүй бол тэгээд явахгүй шүү дээ. Тийм учраас одоо энэ хоёрт бол цаг баг тун баг. Тэгээд одоо яаж тэр цагийг зохицуулж ийм юу байдалд хүрүү гэдгийг бол үнэхээр зүгээр бахархмаар. Яг дэлхийн 2 дугаар дайнаас өмнө халахын голын дайны яг дараа 1940 оны хавцаа аав цэрэгт очсон байна. Цэргээс халагдаж ирээд аав аймгийн захиргаанд 1943 онд Сүхбаатар аймаг байгуулагдахад 43 оноос хойш аав аймгийн захиргаанд орж ажилласан байна. Тэгээд аймгийн захиргаанд 10 жил ажиллаж байгаад 1964 онд Монгол Улсын их сургуулийн хуулийн ангид ирж суралцсан. 60 онд байна уу? 60-аас 64 оны. Тэгээд 60-аас 64 оны хооронд суралцаж хуульч гэдэг хуулийн мэрэгжлийг манай гэрүүлээс анхудаа 4 жилийн боловсролоор хуульч болсон бол манай аав байна. За тэгээ ах дүү нэрээ их хайрладаг, инэрдэг, аав ээжийг их асардаг. Манай аав насаараа аймгийн прокурор хийхдээ ээжийнхээ дэрэгдээс холдохгүй гэж байшин хүртэл ороод буцаж гараад ээжийнхээ дэргэд гэрээ барээ сууж байсан. Аав ч гэсэн их сэхэтэн хүн шүү дээ. Ер нь номтой ажилласаг сайхан анчин, гөрөөчин, сумандаа их ажил олоо хийж байсан тийм хүн шүү дээ. Тэг ээж нь үл их сайхан хүн байсан, их ухаалаг, их сайхан хүн байсан. Биднэртийг бол ёстой хайрлж, халамжилж, мэдхгүй юм зааж, сургаж байсан их сайхан хүн байсан. Ер нь манай энэ удмынхан их сайхан улсууд шүү. Ямар ч амтнд, ямар ч хүнд, ядарсан зовсон хүнд үнэн утга чанарыг хэлээд өгдөг. Их халамжтай, хүүхдүүдтэй халамжтай, хандаа халамжтай. Ажил эдгээр хийхэд өөрөө одоо мандайлан хийдэг. Бусад дэрэгдэн байгаа хүмүүсүүд одоо дагаад хийхээс аргагүй тийм нөхцөл байдлыг бүрдүүлж чаддаг. Жалуусран бол арх уудгүй, тамхи татдаггүй, авгаатайгаа хэрэлдэн гэж байдаггүй. Хүүхдээ барагтай бол зодно гэж зод зарах хэмжээ авдаггүй. Тэгсэн мэтлээ тэр хүүхдүүдийг одоо үнэхээр тийм яг одоо зөв төлөвшөлтэй хүн болгож чадсан тэр бол бахархалтай. Аав ич хоёр маань нэгэн Сүхбаатар аймгийн Халзан сумынх, нэгэн Сүхбаатар аймгийн Асхат сумын хуучин бол Цэцэн хаан аймгийн Дарингийн хошууны хүмүүс. Ер нь тэр Цэцэн хаан аймгийн Дарингийн хошууны хүмүүжил тэр ёс жаяг гэдэг бол маш хатуу. Хүүхдээ эрхлүүлэхийг мэдэхгүй. Ер нь хүүхд эрхлүүлэх гэдэг ойлголт манай гэрт байгаагүй. Нэг үгүй хэлэхэд би зарим хүмүүс хэлдэг. Би 18 хүрээд аавдаа анхудаа өсүүлж үтсэн гэж. манайх 9 хүүхэдтэй 8 бандтай. Тэгэл тэр 8 банд ч одоо ер нь ямар хөө байх вэ гэдгийг ч одоо төсөөлөхөд бол бих штэ.
дандаа энэ олон эрэгтэй хүүхдүүдийг өсгөнө гэдэг үг дээр үеийн хүнд бол их л утга учир байсан байх гэдгийг ойлгож явдгийг. Одоо энэ бол үнэхээр одоо асар их хөдөлмөр, асар их зориг дэвчээр их хүлээцтэй байж одоо бидний өсгсөн баг. Ойлгомжтой. Одоо 9 хүүхдийн одоо энэ сандал байсан. Сандлаа тавьчихна. Ийм нэг остолоо өмнөрөө тавьчихна. Тэгээд жавхаар байлдна. Тэгээд бид нар чинь тэгээд тэр үед чинь зүүн баруун хоёр одоо орон дээрээ бид нар чинь хүн болгонд ингээд аав чинь ийм модон ийм сандал хийгээд өгчнө жижиг ийм модон сандал хүн болгонд. Тэгээд тэр сандал чинь бол одоо тэгээд аав ээжийг байхгүй үед бол тэгээд ер нь энэ хоёр хуваагдаад энэ орны энэ талаар чинь ингээд орон дээгүүр чинь ингэж цайз биц өргөдөл ард талд нь ингээд гарч ухаар л одоо үзэндээ хоёр талаас одоо ерөөсөй байлдсан шүү дээ. Аймгийн прокурорын газар их ойрхолдоо эвлээ ороогээ тойроод ороод ирдэг. Тэгээд яг цаг харж байгаа аавуудаа ирэх болж байгаа гэдэг нэгийгээ гаргаад аав яг байшин тойроод ирэхэд бид нар гэр орноо цэмцээд цэвэрлээд хойдлын нэг улаан хэвсэлээ хэвстэй широгоо хойд ор руу цэвэрлээд одоо иймэрхүү байсан да бид. Одоо тэгээ бүтэн хагц цайд чинь нэг урдын шууд 70 хил гурил гэж байлаа шүү дээ тампот. Тэр гурилыг авахд бүтэн хагц цайнаар чинь бараг л нэг том цагаан төмпөн байдгийн 10-ын цагаан төмпөн гэж. Тэргээр чинь л одоо бараг 200-аад чахал уурц гэж. Тэр чинь тэгээд нэг 7 хоногтой л тэрийг л одоо тэгээд идэж угаал бараг 7 хоногтой хүрхтэй хүрхгүй тэр шүү дээ. Бас авсаран даалах малхаа байна. Тий. Тэр одоо 100 хадлан яаж одоо хаддгийг, хаваржаа намаржаа руу өвсийг яаж уулгадгийг, тэмээн тэргэнд яаж уддгийг. Тэр одоо догшин одоо малтай яаж харьцах вэ? Дандаа л эн чин амьдралын сургаал яваад байсан. Тэрэнд л одоо бид нар цагаа зарцуулж байгаад яг одоо өөрөө бол маань одоо төдийлэн одоо бид өнөөгийн усууд шиг одоо ингэж одоо аял зугаалах ийм юм байсангүй. Одоо манай аав бол бас их хуулийн байгууллагад ажилласан. Сүхбаатар аймгийн прокуророор 20 жил ажилласан прокурорын дараагаар. Байгууллага хамт олонны хүмүүсийн яриаг сонсож явахд бол Жалбаа прокурор гэдэг. Энэ нь бол одоо аавыг хайрлсан, хүндэлсэн өөрөө л чадвар чансааг нь одоо магтсан ийм давчнаар байсан байгаа юм. Жалбаа прокурор гэдэг. Би нэг зүйлийг санаж байна. Улсын прокурор байсан авхигоо тэ уулзаад нэг ярьж байхад манай Жалбсран бол жинхэнэ хуулийн хүн, жинхэнэ төрийн төвшөө хүн. Тийм голч хүн шүү дээ гэж магтаж байсныг би бас мартадаггүй. Улаанбаатарт ирж амьдраач улсын прокурорт ирж ажиллаач гэдэг урилгыг манай аав маш олон удаа тавьсан шүү дээ. Маш олон удаа тавьсан. Одоо ялангуяа одоо миний мэдж байгаагаар авхаа прокурор бол одоо манайд их ирдэг. Авхаа прокурор. Урандаа генерал Батламгаалгын сайд байсан шүү дээ Говьлтаа. Авхаагаа манайд маш их ирнэ. Авхаагаа ч хууль цаасны ерөнхий прокурор, тэргүүлэгч прокурор, улсын ерөнхий прокурор байсан. Улсын ерөнхий прокурорт аавыг маш олон удаа урьсан. Маш олон удаа урьсан. Тэр үтгээл аавыг Оросд одоо тэр үед нэг 3 сарын курст явж исэн санагдаад их юм. Тэр үед би 7 дугаар ангид байлуу, 5 дугаар ангид байлуу. Тэгээд Оросд 3 сар явхад Оросын тэр профессор аавыг үлдчихэж гисэн баг шүү дээ. Та үлдчихэж, та энэ доктор хамгаалж чаж. Тэр үед олон одоо аймгийн прокурорууд бас тэр сургалтанд хамрагдсан байдیں۔ Та үлдчихээ. Би таны багш болъё. Та энэ хуулийн доктор болох гэж. Гэхдээ би олон хүүхэдтэй. Ажиллаж амьдрахгүй болохгүй. Ааваасаа өвсөн миний мэрэгжил бол хуульч мэрэгжил. Аав өөрөө хуулийн хүн байсан. Хуульч мэрэгжил сайхан гэдгийг аав бидэнд ойлгуулсан учраас манай гэрээс олон хуульчид төрсөн. Игч байна, би байна. Одоо ач нар маань байна. Хуульч хүн бол хууль бол өөрөө үндсэн мэрэгжил юм аа. Ямар ч мэрэгжлийн хүн ер нь хуулийн боловсралтай болох ёстой. Хууль мэддэг хүний сэтгэлгээ нь өөрөө зэгцтэй, үг нь их зэгцтэй. Юмыг их том харж чаддаг. Энэ мэрэгжлийг ааваасаа өгүүлж авсан. Дээрээс ааваасаа өгүүлж авсан юм бол хатуу чанд сахилга бат. Арх уухгүйгээр амьдрч болдго юм байна. Тамхи татахгүйгээр амьдрч болдго юм байна. Өглөө 6 цаг тусаад орой 11 гэхэд орондоо ороод зугаа цэнгэл хөөцөлдөхгүйгээр амьдрч болдго юм байна. Хувийн жаргал хөөхгүйгээр амьдрч болдго юм байна. Тэр үе чинь аймгийн товчооны гишүүнгээ 5 хүн байсан. Тэр 5 хүний нэг нь тэр прокурорын дарга аав байлаа. Тэгээд аймгийн
товчооны гишүүд чинь бол тухайн үед сум сумыг хариуцж ингэж сум сумын ажлыг сайжруулах, ажлыг хяндаг, шалгадаг тийм байлаа шүү дээ. Тэгээ хурцгаа тэгж байсан. Танаа аавын нэг өнгөө байдсан шүү дээ. Би чамд ярьж өгье гэдэг. Танаа аав ажилласаа тарж яана гинэ гэж. Ажилласаа тараад гарахтаа буцаж эргээд гэж байгаа. Хаалгаа нэгээд гарахтаа буцаж эргээд жалуусраа би үгүй жалуусрын бурхан гэж. Бурхан жалуусрын өнөөдөр алдаа гаргааг үүсгэж. Аавын тийм өнгөө байдаг гэж. Аав тэр үед тийм алдаа гаргах одоо амьдралын тийм эрх байгаагүй. За аав бол их сайхан сэтгэлтэй хүн байжээ. Эргээд харахад маш сайхан сэтгэлтэй хүн байж. Хүний хизээч муу хэлэхгүй. Хүнд муу юм хийж болохгүй гэж хэлдэг. Болж игэл туслах ёстой. За тусалж чадахгүй бол чигээрээ бид байх ёстой гэдэг. Ийм сургаалаар бидний хүн болгосон. За одоо ер гिचэл ном хэр яаж хийв таанд яав ийгээд нэг аав нь одоо хөдөө яваад ирээд асууж штэ. За яг хөө гिचэл гайгүй хийсгээд судлал үнэ хэлнэ. Яг хөө муу автсан дэвтэр энэ тэр аргалын самд хийчих штэ. Тийм л байсан. Тэгээ манай одоо энэ гэрийн энэ баруун урталд энэ тухайн үед л одоо том ширээ гэж байсан. Аав уйтан байхдаа л тэр хичээл номоо хийж ирсэн юм гэлээ. Тэгээд тэр ширээгээр л одоо бид нар бүгдээрээ дамжсан. Тэр ширээн дээр л одоо бүгдээрээ хичээл номоо хийдэг байсан. Математикийн бодол, хүнд бодлогууд, монгол хэл, уран зохиолын номнуудыг бид нар төрүүлж уншина. Аль хэзээ бараг 8-9 дугаар ангид байхад 10 дугаар ангийн математикийн конкурсны бодлогуудаа бодоод бэлтгээд эхэлчихдэг байсан. Гэртээ жижигэр хээ. Тэр жижигэрүүд өдөртөө аян шангаа угаана. Цааш хоолой хийн, тэргээ цэвэрлэнэ. Тэгээ гिचэл давтдаг ширээтэй. Ерөөдөө гэрийн баруун урталд тавьсан ийм остолтой. Тэрний шургуулгатай. Тэгээ тэрэн дээр суугаад гिचэлээ хийн. Гिचэл хийх цаг нь хүртэл хууртай. Тэгээ тоглох цаг нь хүртэл хууртай. Тэгэхээр энэ хүчин аавын, ээжийн энэ том шахалт шаардлага үр дүнд бид нар ихтэй сургуульд орж сууч сурсан. Манай аав хэлдэг сууч сурсан. Манай хүүхдүүд бүгд суудаг гэж. Өдөртөө нэг 5-аас 10 цаг бид хичээл хийж суудаг. Амьдралын олон талын чадвартай. Өөрөөр хэлбэл одоо мал чадвартай, хүн өдөртөх чадвартай. Тэгээ ер нь одоо чадвар гэдэг нь амьдралын чадвар гэдэг нь гой дэмжсэн юм хүн байсан. Байгаль цаг уурын одоо онц аюултай өвдөгдөл болох. Тэрнээс яаж одоо хүн амьд мэнд гарч болдгийг, яаж одоо мал сүргээ одоо тэрнээ хорогдлоггүйгээр малын зүй бүсийн хорогдлог үзүүлэхгүйгээр ингэж гаргаж болдгийг одоо бидэнд үлгэр жишээчээр ярьж өгнө л дөө. Зарим ч одоо ах дүүнэр маань, зарим хамаатан маань энийг энэ одоо сонирхолтой баримталж аймаг сумын авраг малчин болсон, адуу малаа өсгсөн, үйд сойгоод одоо уралдуулж аярыг төрөө авсан, тэрнийхээ үр шимийг одоо үтсэн ийм одоо олон ах дүүнэр байна. Хүн Эрдэнэ боловсрол энэ зэрэгцээг гэр орны ажил. Ирээдүйд одоо эцэг хүн болно. Ямар хүн болох ёстой гэдгийг аяндаа өөрөө чиглүүлээд өгчтэй. Бас аавыг хараад тэр амьдралын чигээ бид нар олждаг. Хөдөөний хүн хонь өгөхөд тэр хоньыг одоо өөрөө гаргаад өөрөө сайхан янзалцдаг ийм одоо чадвартай байх хэрэгтэй. Аав ангөрөндөх дуртай, гайхамшигтай, бууддаг. За гал зэвсэгтэй харьцахад ингэж харьцдаг юм аа гэдгийг бас зааж өгдөг байлаа. Ааваас эмээх олон зүйл байна. Тэ одоо цагийг их нарийн барьдаг. Бас одоо байгаль дэлхийнхээ уян гişгийг одоо шүдэл нэг хүртдэг. Аав маань одоо яваад одоо ангөрөө хийгээд ирвэл одоо бид бол одоо аавын хөдөлгөөнөөс ойлгоно. Авт ирсэн одоо зээр таргыг нь бол одоо тэр дор нь одоо өвчөж жижиглж одоо ингэж эвдэх одоо идэх чанахаар нь одоо ялгаж тавих тэргээр одоо бууз банш гэж хөлдөөх одоо чанж идэхээр болгох энэ төргээд одоо ийм ажлууд бол бий. Одоо тухайн үед бол одоо ажлын 6 өдөртэй зөвхөн одоо бүтэнсэ өдөр амардаг, сайн дагс ажилдаг ийм үе байсан. Тийм учраас 7 хоногийн ажилдаа анхаарах, амрах цаг их байлгахын тулд одоо бид урьдчилж одоо гурил одоо шүлний хоолныхоо гурилыг, махыг
одоо шууд ингээд хоолоор нь ингээд хөлдөөчдөг бэлэм ингээд цаг нар авдаггүй аль болохоор хурдан шуурхай ийм болгодог. Энэ юу аргачлалуудыг бол амьдралд их хэрэгжилж байсан л да. Тэгээд энэ ч одоо бас тухайн үедээ их нэмэр болсон. Өнөөдөр ч одоо тэрийг олон 10 одоо аж ахуйн нэгжүүд үргэлжлүүлээд бэлэн горил, бэлэн гоймн гэдэг юм уу, аян замд хэрэглэх одоо хоолунд энэ төргээд бэлэн юмуд их болжээ. Өөрийн одоо албаны ажлыг хийхээсээ гадна тэр нэг амьдралын одоо янз бүрийн ажлууд байна шүү дээ. Энэ адуу мал одоо энэ амьдрал ахуйгаа авч явдаг. Тэр ажлуудыг бол ер нь ухаанаар хийдэг тийм. Одоо тийм бид нар одоо ингээд түлээ, түлш одоо юу гэдэг уус цас гэл ингээд адуу мал ингээд аргал түлээ гэд ингэж яхад манай аав тийм ажлыг тийм их хөнгөн тийм ухаанаар хийдэг. Тэр юм одоо бид нарт бас их туссан юм шиг байгаа юм. Тэгэд ер нь тэр хүмүүжил одоо бас одоо хүртэл бас бидний энэ альва нэг ажилд хандах хандлага хийх үйлдэлд бол бас байж идэм болов гэж харагддаг. Одоо адуу мал одоо унулдаг, хурдан морь одоо гişүүлдэг, өглөө эрт адуу малнд явдаг, дугуйл бэлчээрийг одоо ойртуулдаг ийм одоо арга ухаанд сурч байсан. Хүүхдүүдийнхээ талаар маш их юм бичдэг байсан. Одоо миний талаар их чинь Бат Эрдэнэ, Хүү Бат Эрдэнэ 1970 оны Төдөн сард анх алхаа өтер гэдэг бичсэн байна шүү. Би бол 11 сартаагаа би бүр ингэ явсан байна. Бүр тэр чинь ингэ аа бичсэн. Хүүхэд үр дээр. Хүү баяраа. Тим гэж. Өсгөөс сурсан үндэсний хэл, орхиж болшгүй соёл, төрсөн нутаг бол юугаар салшгүй Эрдэнэ гэж бичээд өгч яасан. Аман та насандар болсон бидний талаар их гой дурсамжууд бичсэлтэй. Том хүүхэд маань одоо төдөн настай, төдөө он төрсөн тийм жилдээ тэгээ хүүхдүүдийн одоо характер, зан характерын талаар, хүүхдийн одоо сургууль соёл ямар сурч байсан талаар ингэж бүх юм нь одоо нэг үрчлэн бичиж энэ төр үлдээж өгч байсан. За аавын тэр хуульчийн боловсрол, хууль эрх зүйн мэдлэг, бичгийн чадвар бол гайхамшигтай байсан. Аав маань сонинд маш их нийтлэгчдэг хүн байсан. Шүлэг яруу найрыг маш их хүчдэг хүн байсан. Өөрийнхөө хүрээд манай аавын ах дүүнэр ч гэсэн шүлэг яруу найрыг хүчдэг хүмүүс байсан. Алдартай яруу найрагч биш ч гэсэн тэд нар өөрсдийнхөө сэтгэлийг яруу найргийн хэлбэрээр маш сайхан гаргаж тавьдаг хүмүүс байсан. Манай гэрт аавын бичсэн шүлгүүд, аавын ахын маань бичсэн шүлгүүд, бидний бичсэн шүлгүүд гээд бараг ном болох үс хэмжээний тийм шүлгүүд баг байхад байдаг байсан. Тэрүүл шүлэг яруу найрыг оролтонд сонирхно гэдэг бол дотоод сэтгэлийн гэгээрл юм. Өөрийгөө таньж мэдэж илэрхийлж байгаа нэг хэлбэр юм. Манай аав энэ тухайн үедээ одоо тэр чинь одоо социалист нийгмийн үе шүү дээ. Тухайн үедээ бас их энэ сонин сэтгүүлд маш их юм нийтлэл бичдэг юм байсан. Маш их нийтлэл бичнэ. Тухайн үеийн одоо тэр сэтгүүлүүдээр тэр прокурорын хяналт тэгэл тэр үеийн тоншуул тэр сонингууд дээр тэр манай аав их нийтлэл бичдэг. Хөдөөнөөс ингээд нийтлэл бичээд ингээд захиагаар явуулаад тэгэл тэр нь хэвлэгдээл тэгэл бид нар их уншдаг тэр тийм юм байсан. За аавын гайхамшигтай чанар бол уран илтгэгч. Ярианы мундаг чадвар аавд байсан. Аав хүнтэй маш зэгцтэй ярьдаг. Хурал хуйн дээр маш сайхан хүмүүст ойлгохтол, синхэртэл нь ярьж чаддаг. Ядарсан зовсон хүмүүсийг ухамсарлал нь, ойлгохтол нь сургаал зөвлөгөө өгдөг. Тийм нинжин сэтгэлтэй хүн байсан да миний аав. Төв орон нутгаас тэр хүмүүс ирж аймаг орны ажил төрөлтэй танилцсан. Тэгэхэд аав илтгэл тавьдаг гэсэн. Аав илтгэл бичдэг. Тухайд аав ихэд тийм илтгэл бичээл төв орон нутгийн хүмүүстээр их ирэхэд энэ одоо энэ аймгийн төвд чинь ганцхан заал байсан юм да. Тэнд дээр ингэж аав их илтгэл тавина. Тэгээд энэ албан байгууллагуудаар очиж аав өөрөө их тийм бас илтгэл тавьж уншдаг. Тийм хүн байсан. Аавын тэр ярианы чадварыг бас бид нар өвлсөн байна. Одоо миний ярьдаг чадвар, илтгэдэг чадвар бол яа харахгүй тэр ааваас өвлөгдсөн чадвар юм аа гэж. За ямар нэг юмнаас бас нэг шантрах юм уу? Одоо залхуурах. Ер нь одоо бас залхуурлыг бол одоо бас их хоошин тавьж байгаарэ. Тэгээ энэ болж игэл одоо усуутай хэвтэй айстай боломжтой сайхан харьцаж байгаарэ гэдэг. Энийг л одоо их зааж сургасан одоо бас энэ
заавар зөвлөмжийг одоо сургаалыг бол одоо биелүүлнэ. Одоо цааш биелүүлж явна. Тэг. Хүүхдээ ч энийг бас өвлүүлж үлдээнэ л гэсэн ийм бодолтой байна да. Аав их цөөхөн хүүхдтэй хүн. Олон илүү дутуу яриа нэгч байхгүй. Цөөхөн дуурна. Ер нь аавтайгаа бид их цөөхөн юм ярьдаг. Аавтай морь ярил аав их дуртай ярина. Аав хүмүүстэй улс төр ярина. Улс төр эдийн засаг нийгмийн амьдралын тухай ярина. Анаа өгөн бол одоо янз бүрийн ажил хийж дээ. Igen үнэгээс авахгүй тэрнээс бас мал одоо мал хондор ер нь ажил хийвэл ажлын янз бүрийн харвар ажлынхаа эвийг олсон тий ажилд айхтар хүн байсан. Ямар ч ажилд айхтар өөрөө ер нь одоо нэг олон дугаараад нэг олон юм ярихгүй хэрнээ хаяа нэг юм хүн хэлэх нь ер нь айхтар тийм хүн штэ манай хүн. Хаач явсан одоо ажигч гэрхай хянамгаа явж байхыг одоо ингэ зөвлөдөг байлаа. Ялангуяа одоо шүүн ороо одоо гадуур битгий явж бай, хичээл номоо үзэж бай. Одоо тамхи юм уу гал гуйсан ийм усууд даас айл болохоор одоо бас хол байгаарай. За арх бол амьдралын дайсан энтер гэдэг ийм одоо сургаалын юмыг бол бидэнд аваас л үлдсэлдэ. Тэгээ цаашлаач одоо амьдралын явцад одоо энийг бол бас боттойгоор хэрэгжүүлж чадсан. Ийм л байгаа. Өөртөө маш сахилгат. Өглөө маш их тусна. Орой цагтаа унтна. Өөрийнхөө мөнгө аяганд аав нэг мөнгө аягтай. Тэр мөнгө аягаараа. Тэр нэг жижигхэн хэмжээтэй мөнгө аяг. Тэргээрээ хоол идэн цай уун. Тэгэл одоо том ахаас ахуулаад бид нар бүгдээрээ л дээд сургуульд өгсөн. Одоо манай гэр чи одоо 3 доктор биш шинжлэх ухааны 3 доктортай. Боловсрал хүний амьдралыг өөрчилнө гэдэгт аав маш их итгэдэг байсан. Манай хүүхдүүд боловсралтай болвол өөрийнхөө амьдралыг авч чадна гэдэгт аав бол 100% итгэж ирсэн. Тэр хэрээч бүх хүүхдүүд ач холбогчнараа боловсралтай болох гэж аав ээж хоёр маань үнэхээр их зүтгэсэн. Тэрний үр дүн ч гэсэн одоо гарч байгаа гэж бид харж байгаа. Одоо ч гэсэн бидний хүүхдүүдээ боловсралтай болгоё гэж зүтгэж байна. Эцсийн дүндээ хүүхдтэй эд хөрөнгө мөнгө үлдээсэнд орвол хүүхдээ үр хүүхдүүдээ өөрийгөө авч явах боловсралтай мэдлэгтэй болгох нь зөв гэдгийг аав ясмахнаасаа мэдэрч ирсэн. Аавтайгаа тэтгэврт гарснаас нь хойш хөдөө хэдэн жил байлаа. Энэ цагаан нуур энэ шээрийн гоцгор баян хүрээт гэл ингээд нутаглнаа. Тэгээ хаяа нэг амралтаараа ирнэ. Тэгэл амралтаараа ирчээл тэр чинь адуу молон дотор чинь би ч одоо бас л эмнийг сурахчихдаг. Ер нь нэлээд тийм чадaltaй дотор байлаа шүү дээ. Тэгээд аав за миний хүү яваа тэр нэг мороо юулчгээд иргээл нэг явуулна. Тэр морийг барих гэж л одоо хөөцөлтөндөө барихдаггүй. Хийнээс та нэг доторооч бас шар хор хөдлөл бас янз янзаар нөгөөдгийг чинь барих гэж үзнэ илдээл одоо ер нь хашаал ер нь янз янзаар л үз. Тэгээ заримдаа ч одоо барьж чадахгүй ирэндээ. Ваа тэр мөчөөс та зүгтаагаад нэмэр алах гэл. Тэгээд аавын нэг мөр байсан юм аавын чак гэд бүр унаг байхдаа өнчрөөд тэгээд унаанаасаа тижээгдээд тэгээд бид нар чак гэд нэрлэлсэн. Хамар цагаан халуумөр байсан. Тэр их мундаг мөр. Тэгээд муу чакигаа унаад явна. Тэгэл тэр нэг адуур зүгээр нэг алхуулаа шогшуулаад орох шиг болдгийг тэгэл бариад авдээ. Тийм одоо их одоо юу гэдэг тийм энергийн хувьд юм уу тийм бас их онцлогтой юм байсан байгаа шүү. Манай өвөө аавын маань өвөө маань 1946 онд Сүхбаатар аймагт хонгор адраг төрүүлж ирсэн. 60-70-аад онд фестивал саарлын үегээд манай одоо аав ах нарын маш хурдан адуунууд байсан. Аав маань 2006 онд халтар адрага төрүүлэхэд маш их баярлж ирсэн. Өөрөөр хэлбэл хурдан моринд маш дуртай. Тэгээд сүүлд нь ч явахдаа энэ 90-ад оны сүүлчээр 90-ад оны дундаас ер нь манай адууч бас нэлээд тийм цөөхөн хэрнээ чанаржаад ирсэн. Тэгээд аав тэр үед нэг ном бичиж ирсэн. Хүн Эрдэнэ дээдлий гэж энэ номыг 2005 онд гаргасан. Гэхдээ энэ бичгтээ бол энэ баг 2000 оны үеэр бичсэн ийм ном. Аав маань ер нь би зүгээр аавынхаа тухай боддог юм. Миний аав бол хувилгаа хүн байсан юм байна. Их өөр хүн байсан. Игэл хүн биш хүн байсан.
Ер нь тэгээд аавыгаа шүтсэн хүн, аавыгаа хайрлсан хүн, аавыгаа дотроо байнга бодож явдаг хүн сайн явдаг гэдэг. Энэ цэндийн чимэд дөрж гэж яруу наригч байсан да. Дундгуйхаа дэрэнгийн шиг санаж байна. Тэгээд чимэд дөрж байгаа өөрөө тэр үед нэг одоо хизээ чим автаа уулзчаад 2000 оны үед л гэсэн. Тэгээд энэ нэг номыг уншиж чад Жалбаа би энэ номны чинь өмтгөл үгүй юу, мялах үгийг би бичих гэсэн гэж. Чимэд дөрж байгаа. Тэгэд ингээд чимэд дөрж байгаа ингээд энэ номны бас энэ өмтгөл үгийг бичижсэн юм лээ. 3 дугаар Сүхбаатар аймгийн мундаг одоо уяачтай их танил байж маань бас манайхаар ч их орж гардаг байсан юм да. Монгоцоогаа, Шагдургаа, Дамдан Сүрэнгаа, Ухнгаа. Тэгээ тэр хүмүүс бол өөрсдийн одоо удам мөхшлийн адуутай байсан. Тэгээ аапл энэ номонд ер нь ирээдүйг зөвгөнсөн нэг зүйлийг оруулсан. Энэ бол ер нь энэ яг номонд оруулснаар энэ сор адуу гэдэг юмыг одоо бий болгоё гэж. Сор адуу. Тэгээ яагаад сор адуу гэсэн бэ гэхээр зэрэг энэ дэр олон удам мөхшлийн сайн адуунуудыг нэгтгэж байгаа юм байна. Нэгтгэх юм байна. Нийлүүлэх юм байна. Одоо үржилүүлгийг нь одоо маш сайн шинжлэх ухаанчаар хийх ёстой юм байна. Тэгжээж ингэж сор адуу гэдэг үйлдэл их ухшлыг бий болгоё гэж энэ номын одоо бас их том зорилго нэ. Миний аав 1989 онд ардчилсан хувьсгалыг Сүхбаатар аймагт өрнүүлэхэд их хөв нэмэр оруулсан. Ах нар дүүнэр нь бас хилмигдэж явсан учраас аав маань өөрөө социализм үед их гадуурхагдаж, шудраг зарчимтай чанараас олж их гадуурхагдаж явсан учраас шин нийгмийг, шудраг нийгмийг, нээлттэй нийгмийг хүсэн хүлээж ирсэн. 89 он тэр нийгэм нь ирлээ гэж аав маань итгэж байсан боловч нийгмийн хөгжлийн явцад янз бүрийн гажуудал гарсныг хараад их бухимдаж байсан. За аавынхаа тэгээд тэр сайхан нэр хүнд аймаг орон нутгата хөндлөгдөж байсан тэр гавьяа зүтгэлээ нэвтрээд дааж авах учиртай гэж боддог доо. Тэ. Тэр Хүн Эрдэнэ гэдэг номны эхний хуудсан дээр аавын өөрийнх нь бичсэн одоо найргал гэдэг юм уу шүлэг байгаа. Манай аав тэгж бичсэн байдаг шүү дээ. Дарингийн нутгийг нүдний хараа сунгасан дарингийн тал нутаг хүний ухаан тэлсэн домог түүхийн өвтэй бодож чадвал эвэдэг алтан дээр овоотой болохгүй гаруутгадаг дагшин булгийн аршаалтай эрийн хямар сэргээдэг шилийн богдуултай эрдэнийн ханам дотортой талын гүн агуутай байгалийн үзэсгэлэнт хормойтой баян дулаан уултай баян бүр дэлбэгтэй элсэн манхан уултай хун галуу үүрлсэн ганга дууд нууртай хурдан хүлэг заяагцсан жаахан шаргын нутагтай